За сайн байна. Намаа галдрах гэдэг. Намаа эрдэнэ сууд гэдэг. За намаа болцох гэдэг. Дижитал ирэн үед сүлээд менежер мэрэгжлтнүүдээс маш олон талын ур чадруудыг шаардж байна. Эхний номер нэг зүйл бол дижитал технологиг ашиглаж сурах нь зайлшгүй байна. Тухайлбал миний хувьд бол их сургууль төгсчихсэн мэдлэг маань одоогийн магадгүй 2 дугаар курсын хүүхдэд одоо тэр мэдлэг эзэмшиж чинь. Тэгэхээр одоо өнөөдөр олж авсан мэдлэг маргааш бол хувьсан өөрчлөлт болохоор тэрийг өөрөө технологитойгоо харьцаж сурах нь зайлшгүй нэгдгэр ур чадвар болж эхэлж байна. Манай сүлийн үйлчлүүлэгч нар финтек зах зээлд буюу финтекийн салбарт үйлчлэлээ үзүүлж байгаатай холбоотойгоор бид нэр энэ технологийн салбар дээр бас шин тутам мэдлэг мэдээлэлээс хоцрохгүй энэ чиглэлээр мөн хавсарсан энэ мэрэгчлүүдийн бэлтгэх ийм шаардлага тулгараад байна. Байгууллагуудыг авч ажил ажилтан илүү сонирхдаг болсон. Төслийн удирдлагын аргачлал бүх ил төвшин одоо хэрэгцээ гарч эхэлж байна. Ямар нэгэн ажлыг өмнөх үе бодвол бие даан ганцаараа шийдэх зүйлэл маш хордж байна. Тэгэхээр дандаа баг хамт олноор ажиллах, баг удирдах, төсөлбөр аливаа ажлыг гүйцэтгэх, за Agile, Scrum даргачлалуудыг үйл ажиллагаанд төвлөгөө ашиглах зайлшгүй шаардлагатай гэж хэлж байна. Альч мэрэгжил, альч чигдэл байгаа зүйл хамааран энэ хоёр скил бол зайлшгүй шаардлагатай гэж байна. Дан ганц өөрийн харж байгаа зүгээр ярих ус олон талаар өөрийн бодлоо илэрхийлэх боломжийг олгож байгаа. Тэгэхээр хос мэрэгтэй байхын даваа гэх юм бол хэрэглэгч болон харилцагчтай илүү олон талаар өөрийн саналууд нь олон мэрэгчлэрээ илүү ойлгоцох боломжийг илүү олгодог. Problem solving, critical thinking гэж нэртэй альва асуудлыг хараад цаадах мөн чанарыг харах таних тэр чадамж. Их хэмжээний өгдлөөс шийдвэр гаргахын хэрэгтэй мэдээллийг боловсруулах чадвар. Энэ бол өөрөөр хэлбэл маш трендинг, одоо маш хот зах зээл төр байгаад байна. Орчин үед илүү тоног төхөөрөмж болон програм хангамжууд илүү ажлын хөнгөвчлж байгаа. Илүү автоматжуулж өгч байгаа. Технологи суурьтаа яваад эхлэнгүүд байгууллагууд маань хэрцэнгуу digital transformation, business process reengineering гэдэг. Сүүлийн орчин үеийн чиг хандлагатай уялдаад дан ганц салбар ирэх зүгээр биш. Одоо бидний хувьд гэхэд хуулийн мэрэгчлээс гадна давхар нэгтлэн бодох, санхүү бүртгэл болон технологи дээр хавсарсан энэ хавсарсан одоо legal tech чиглэлээр сурч төгсөх юм шаардлагууд өсөж байна. Цахимцнаар цаг хугацаа хэмнэх илүү өргөнтэй ажиллах боломжийг бас бүрдүүлээд байгаа. Орчин шинэ ажлын байр бас биш би гарчиж ингэж хэлж байна. Энд бол дан ганц одоо бидний хувьд хуульч мэрэгчлээ байгаа зөвсөхгүй. Мөн давхар технологийн мэдлэг илүү шаардж байна. Та бүхэн сайн мэдэх чат GPT ч юм уу хиймэл оюухан өөрөө хүний нэг хэвийн үйл ажиллагааг хөнгөвчлж байна. Буцаад тэрийг нь хэрэгэлдэг мэрэгчлээ өөрөө шинээр бий болж байна гэж би ойлгоод хараад байна л да. Тэр өмнө нь бол магадгүй бид нар самтангаар за одоо тоо бодох ч юм уу тайлан баланс хийх байсан бол компьютер гарснаар тэрийг нь хэрэгэлдэг хүн шинэ ажлын байр гарч ирсэн. Одоо тэрийн шиг хиймэл оюухан машин лернингийг хэрэглэн нэвтрүүлдэг тэр промптыг өөрчлөлтөд хийдэг тэрийн позишнууд зах зээл дээр маш хүчтэй ирээдүйд гарч ирэх юм болов уу гэж байна. Монгол улсын Ууган их сургуулийн 100 жилийн түүхтэй санхүүдийн засгийн их сургууль нь 2021 онд стратегийн зорилгоо шинжлэн ребрендингийн олон улсын жишгт нийцсэн дижитал энтерпренер их сургууль болох зорилттай өн ажиллаж байна. Олон улсын жишгт нийцсэн их сургууль болох зорилгын хүрээнд санхүүдийн засгийн их сургууль нь Монгол улсад анх удаа 2021 онд бакалавр магистрийн хөтөлбөрүүдэд олон улсын түвшинд магтлан итгэмжлүүлсэн. 2022 онд агшин түвшний магтлан итгэмжлэлийг 10 жилийн хугацаатай хийлгэсэн Монголын анхны их сургууль болсон билээ. Энэ нь санхүүдийн засгийн их сургуулийн дипломыг дэлхийн 60 гаруй улсын 1200 гаруй ихтэй сургуулиуд хүлээн зөвшөөрөх, манай суралцагчид, төгсөгчид олон улсын түвшинд дэвшин суралцах хөдөлмөр эрхлэх боломжийг олгож байгаагаараа давуу талтай юм. Сургуулийн шинчилсэн стратегийн зорилго, оюутныг тасралтгүй хөгжүүлэх олон талт боломжийг олгох зорилгоор бакалавр 2.0 хөтөлбөрийн шинжилгээг 2022 оноос хэрэгжүүлж байна. Үүнд хос мэрэгжил хавсарг хөтөлбөрөөр суралцаж мэрэгжлийн чадвараа өргөжүүлэх боломж, олон улсын хамтын ажиллагаатай сургуулиудаас сонгон 2 дипломтой төгсөх боломж, олон улсын мэрэгжлийн зэрэг олгох сургалтыг бакалаврын дипломтой хослуулан сурах боломж, ажлын байранд суурилсан сургалтын хөтөлбөрт хамрагдан суралцах хугацаанд ажиллах боломж, энтерпренер ур чадварыг хөгжүүлэх хичээлийг мэрэгжил харгалцахгүй бүх оюутнууд судлан 3 жилийн хугацаатай энтерпренершип бакалаврын тусгай хөтөлбөрт хамрагдах боломж, дижитал ур чадварыг нэмэгдүүлэх багц хичээлүүдийг бүх мэрэгжлийн оюутнууд суралцах боломж, англи хятад хэлний дундаас дээш түвшинд суралцаж гадаад хэлний мэдлэгээ дээшлүүлэх боломж, сургалтын уян хатан зохион байгуулалтаар хичээлийн хуваарийг зохион суралцах боломж,
оюутныг мэрэгчлэлтэн болгон төлөвшүүлэхэд чиглэсэн оюутны хөгжлийн цогц хөтөлбөрт хамрагдсан хөдөлмөрийн зах зээлд шаардлагатай мэдлэг ур чадвараа хөгжүүлэх боломж. Эх орныхоо өрсөлдөх чадвар доктортой хөгжилд хувь нэмрээ оруулдаг мэрэгжлийн мэдлэг дижитал орчинд ажиллах энтерпренер сэтгэлгээтэй, ёс зүйтэй манлайлагчдыг бэлдэх санхүүгийн засгийн сургуулийн бакалаврын хөтөлбөр тавтай морилно. За сайн мэцэн үү? Намайг Эрдэнтэй гэдэг. BJIP компани оюутлагаас айддаг хүний нөөцийн мэрэгчлэлтэн байна. Үндсэн мэрэгчлэл маань санхүүгийн засгийн сургуулийн бизнесийн эрхцээ хөтөлбөрийг төгссөн. За хасарсан мэрэгчлэл маань эхлэн модох бүртгэлээр төгссөн байгаа. Нэгтлэн модогч болон эрхцээч хоёроор давуу тал нь болохоор ямар ч байгууллага дээр очиод санхүүгийн тооцоогийн шууд нь шат чадвартай байсан. За дээрэс нь нэмээд эрхцээний бичиг баримттай холбоотой бүх бичиг баримтыг уншиж чаддаг гэсэн болохоор ажил дээр гараад тушаал албан тушаал дэвшлэхэд бол маш их давуу тал болж исэн. Оюутан байх хугацаанд ер нь бол маш олон зүйлүүдийг сурч мэдэх хэрэгтэй. Ажил дээр гараад ямар скил хэрэгтэй гэдгийг өөрөө одооноос эхэл сурч өөрийгөө илүү хөгжүүлэх хэрэгтэй. Оюутан байхад бол маш их сул цаг хугацаа гардыг мэлээ. Ажил дээр гарчих юм бол төдийлөн өөрийгөө хөгжүүлээд байх сул орон зай зав зай гарахгүй учраас оюутан байгаа хугацаанд өөртөө хэрэгтэй шин шин ур чадваруудыг сулж аваарай гэж байна. Сайн байцгаана оюутнуудаа. Та бүхэнд хос болон хавсраг мэрэгжлийн талаар товчхон танилцуулах үргэ. Хавсраг хөтөлбөр гэдэг нь та өөрийн суралцж буй үндсэн мэрэгжлээс гадна сонирхсон мэрэгжлийнхаа хүрээнд 30 кредитийг нэмж судлах бөгөөд таны нэмж судалсан бусад одоо хөтөлбөрийн хичээлүүд таны хавсраг гэрчлэгэн дээр тавигдах болно. Харин хос мэрэгжил гэдэг нь та 2 дипломтой төгсөх боломжтой бөгөөд мэрэгжлийн онцлогоос хамаарат 45 болон түүнээс дээш кредитийг судлах юм аа. Та хавсраг хөтөлбөрөөр суралцж байгаад үргэлжлүүлээд хос хөтөлбөр рүү үргэлжлүүлэн суралцах боломжтой. Ингэсэн тохиолдолд та эхлээд хавсраг хөтөлбөрийн гэрчлэгийг авна. Дараа нь хос мэрэгжлийн үлдсэн хичээлүүдээ үзэж судлаад 2 дипломтой төгсөх боломжтой бол. Аль аль тохиолдолд нь оюутан та нийт үндсэн мэрэгжлийнхаа 70 кредитийн хичээлийг судалсан байх ёстой бөгөөд 3 дугаар курсээсээ эхэлж судлах боломжтой маа. Сургуулийн зүгээс оюутнууд та бүхэндээ нэгэн билэг барьж байна. Энэ юу вэ гэхээр та альч хөтөлбөрөөр суралцсан гэсэн эхний 15 кредитэд үндсэн төлбөрөө төлнө. Харин 16-аас 30 кредитийн хичээлийг судлах юм бол 5% хөнгөлөлттэй буюу төлбөр 95% болж буурах юм. Харин 31 дахь кредитээс эхлээд хос мэрэгчлэр суралцж байгаа оюутнууд маань төлбөр 10% буюу нийт төлбөрийнхөө 90% төлөөд явах боломжтой болж байгаа маа. Ийм шатлалтай хөнгөлөлтийг санал болгож байгаа та бүхэнд амжилт хүсье. За, сайн бацгаана уу? Намайг Бадман гэдэг. Намайг Номон Заяа гэдэг. Номгийн Сарал гэдэг. Намайг Ханц Жанц гэдэг. Намайг Хэшигтлээ гэдэг. Намайг Соёл Эртэн гэдэг. Экономикийн төгмийн 3 дугаар курсыг оюутан байгаа. Тэгээд энэ хөтөлбөрөөр санхүүгийн хичээлүүдийг санаа суралцж байгаа. Одоо үндсэн хөтөлбөр маань эрхцүүн тэнхим, хосолсон хөтөлбөрөөр нэмээд бизнесийн удирдлагаар сурч байгаа. Хос мэрэгчлэр сурах хүсэлтэй болохоор санхүү удирдлагын тэнхим төгсөн. Баг санхүүгийн 3 дугаар курсын оюутан. Хос мэрэгчлэрээ мэдээллийн системийг санаа суралцж байгаа. Би мэдээллийн систем менежментийн тэнхим 3 дугаар курс. Хосолсон мэрэгчлэрээ болохоор санхүү мэрэгчлэр суралцдаг. Хос мэрэгчлэр сонгосон мэрэгчлэл нь болохоор нягтлан бодох бүртгэлийн мэрэгчлэл сонгосон байгаа. Хамгийн анх санхүү эдийн засгийн сургуульд элсэж орохдоо бизнесийн удирдлагаар суралцахыг хүсчээсэн боловч гэрийнхэн эрх зүгээр сургаад эрх зүгээр сурсан. Энэхүү хос хөтөлбөр нь яг миний хүслийг одоо нэг сумаар хоёр талаар бодож байгаа юм шиг биелүүлж ирсэн учраас хос хөтөлбөрийг сонгосон. Анх эдийн засгийн хөтөлбөрийг маш хүсэж сонгож орж ирсэн. Тэгээд нэгдүгээр курстай суралцаад явж байх үрээнд яг мэрэгжлийн одоо бусад хичээлүүдийн ерөнхий хичээлүүдийг үзэж ах явцдаа яг санхүүгийн одоо суур хичээлүүдийг үзээд маш их таалагдчихсан. За мөн яг мэрэгжэлтэй маань холбогдох боломжтой юм байна гэдгийг мэдээд алзуурхаж суралцж байгаа. Одоо сая тасдал гэж ярьдаг. Жишээ нь одоо эмэгтэй хүү мэдээж хүүхд төрөл тэр хогтдээ одоо ажилдаа явждахгүй маа гэхэд гэрээс яг код бичээд сонж болох болохоо. Эцэг эхээс зэрэг мэдээллийн системийг сонгож ороод дараа нь банкн дээр дадлах хийгээд ерөнхийдөө яг надаа санхүүгийн чиглэл аягуулсан нөрхөлтэй байгаа юм байна. Санхүү руу хүсэлтээ өгөөд ер нь хос дипломтой болох боломж байгаа юм чинь яг энэ мэрэгчлүүдээр дипломтой болоод төгсөё гэсэн үгнээс яг энэ хоёр мэрэгчлийг сонгосон байгаа. Давхар олон хичээлүүд үздэг болохоор өөрөө өөрийгөө сорьж ачаалт даах чадвар ихсдэг. За ирээдүйд үүсэх давуу тал нь гэх юм бол ажлын байр нэр гараад хөрөх чадвар өндөртэй. Бусад оюутнуудаа хандаж хэлэхэд хэрвээ хос хөтөлбөрөөр суралцсан бол ирээдүйд өөрийн гэсэн өнгө төрхтэй ажлын байр нэр гарсан дахин давтагдшгүй тийм ажилтан болох боломжтой шүү.